Монголын мэргэшсэн нягтлан бодогчдын институтийн SSA хөтөлбөр. SSA олон улсад итгэмжлэгдсэн мэргэшсэн нягтлан бодогчдын холбоо нь 1904 онд Лондонд байгуулагдсан ба дэлхийн 170 гаруй оронд 154 мянган жинхэнэ гишүүн, 432 мянган суралцагч гишүүнтэйгээр үйл ажиллагаагаа явуулдаг нягтлан бодогчдын олон улсын мэргэжлийн байгууллага юм. Та SSA-д сурснаар олон улсын мэргэжлийн сүлжээнд холбогдон мэргэжлээрээ байнга тасралтгүй хөгжиж цаг үеийн шаардлагад нийцсэн мэргэшсэн боловсон хүчин болно. SSA зэрэгтэй нягтлан бодогч нь мэргэжлийн өндөр ур чадвар, үнэн шударга байдал, мэргэжлийн ёс зүйг дээдлэн хариуцлагатай ажилласанаар олон нийтийн итгэлийг хүлээж байгууллагын үнэ цэнийг байнга нэмэгдүүлж чадна. Та бизнесийн хөгжилд өөрийн мэргэжлийг төлөөлж чадсанаар өндөр зэрэглэлийн цалин, хариуцлагатай албан тушаалд хүрэх боломж нээлттэй болдог. Монголын мэргэшсэн нягтлан бодогчдын институт нь SSA-тэй хамтран ажиллахаар 2013 онд харилцан ойлголцлын санамж бичигт гарын үсэг зурснаар энэ хөтөлбөр анх хэрэгжиж эхэлсэн юм. 2014 онд SSA хөтөлбөрийн анхны хичээл F7 санхүүгийн тайлагнал, F8 аудит ба баталгаажуулалт хичээлүүдээр Филиппин улсын мэргэшсэн нягтлан бодогч Мартинез Роман багштай 31 оюутантайгаар эхэлж байлаа. Үүнээс хойш SSA-гийн ур чадварын түвшний хичээлүүдийг 8 удаа зохион байгуулж, оюутнууд шалгалтаа амжилттай өгснөөр манай анхны оюутнууд мэргэжлийн түвшний хичээлээ эхлэхэд бэлэн болоод байна. Та SSA-д сурж байх явцдаа зарим нэмэлт хичээлүүдийг судалснаар мэргэжлийн диплом, бакалавр, магистрийн зэргүүдийг авах бүрэн боломжтойгоос гадна SSA болон Монголын мэргэшсэн нягтлан бодогчдын институтээс зохион байгуулж байгаа хурал цуглаан, семинар, зөвлөгөөн зэрэг арга хэмжээнүүдэд хамрагдах боломжтой. Монголын мэргэшсэн нягтлан бодогчдын институтийн хамтын ажиллагааны хүрээнд хоёр талын гишүүдийг харилцан дэмжиж ажиллаж байгаа ба эрх зүйн таатай орчин бүрдүүлэхэд анхааран шинэчлэн батлагдсан нягтлан бодох бүртгэлийн тухай хууль болон аудитын тухай хуулийн дагуу боловсруулагдсан мэргэшсэн нягтлан бодогчийн эрх олгох шалгалтын журамд тодорхой зүйл заалтуудыг тусган ажиллаж байна. Тухайлбал SSA-гийн жинхэнэ гишүүн нь Монголын мэргэшсэн нягтлан бодогчдын эрх олгох шалгалтын хууль эрх зүйн шалгалтыг амжилттай өгснөөр мэргэшсэн нягтлан бодогчийн эрхийг хугацаагүйгээр SSA-гийн дэд гишүүн бол хууль эрх зүйн шалгалтыг өгснөөр мэргэшсэн нягтлан бодогчийн эрхийг 4 жилээр, хэрвээ SSA-гийн F1-ээс F9 хүртэл шалгалтанд тэнцсэн бол ижил төрлийн хичээлүүдийн шалгалтаас хөнгөлөгдөхөөр боллоо. Манай улсын ихтэй сургуулийг нягтлан бодогч мэргэжлээр төгссөн оюутан нь SSA-гийн заавал судлах 14 хичээлээс суурь мэдлэгийн F1-ээс F4 хүртэл хичээлийн хөнгөлөлт авдаг. SSA нь Монголын мэргэшсэн нягтлан бодогчдын институтийн зарим хичээлийн хөтөлбөрт магадлан итгэмжлэл хийснээр 2016 оноос эхлэн Монголын мэргэшсэн нягтлан бодогч та F5 гүйцэтгэлийн менежмент хичээлээс нэмэлт хөнгөлөлт авахар боллоо. Манай хөтөлбөрийн давуу талуудаас дөрөвд бол та ажлаа хингээ сурах боломжтойгоос гадна өөрийн гэр бүлтэйгээ цуг байж бага зардлаар дэлхийд танигдсан мэргэжлийн өндөр зэрэг нэр хүндийг эх орондоо авах бүрэн боломжтой. Төрөл бүрийн салбарт ажиллаж байгаа мэргэжлийн хүмүүстэй хамт суралцсанаар тэдний мэдлэг туршлагаа суралцна. Сургалтанд хамрагдсан оюутан нь институтээс их хэл дээр явуулж байгаа ижил төрлийн хичээлийн сургалт, англи хэлний сургалт, SSA-гийн давтлага ангийн сургалтанд үн төлбөргүй хамрагдана. Та мэргэжлийн түвшний хичээлээ Монголд болон гадаадад суралцах сонголт хийх боломжтой. SSA-гийн шалгалтаа амжилттай өгсөн тохиолдолд дараагийн хичээлийн сургалтын төлбөрөөс хөнгөлөлт, сургалтаа амжилттай дүүргэсэн бол сертификат авах боломжтой. Танд сургалтын таатай орчин, суралцах ажлын бус цаг, чанартай сургалтын материал, мэргэжлийн гадаад дотоод багш нараас бүрдсэн найрсаг хамт олныг санал болгож байна.